За, та бүхний өдрийн амгалан айлтгая. За, баярын мэнд хүргэе. Өнөөдөр сарын эхэн болж байгаа маа. Тэгэхээр сарын эхний 30 минут таарч байгаа учраас бид нар сарын эхэнд бол шинэчлэлийн засгийн газар маань аймгийнхаа удирдлагуудтай цахим хурал хийдэг. Өчигдөр цахим хурлаа хийчихсэн. Тэгээд өнгөрсөн 2 сард тавьсан зорилтууд маань ямар хувь биелж байгаа, юу болохгүй байгаа. А 3 сард одоо ямар ямар ажил дээр 3 ба 4 сард ямар ямар одоо ажлууд хийгдэхээр төлөвлөж байгаа юм. А энэ дээр одоо хэн юу хийх вэ, юу анхаарах вэ гэдгээ ярьдаг. Энийгээ бол өчигдөр хийчихсэн. За, бид нар бас төрийн нарийн бичгийн дарга нартайгаа сар бүрийн эхэнд уулзаж яг саяных шиг аймгийн засаг дарга нартай ярьж байгаа шиг өнгөрсөн сарын ажлын байдал, а ирэх сард хийх ажлынхаа тухай нэлээд сайн ярилцдаг. Бас тэрнийгээ бол хийчлээ. За, өөр нэг зүйл бол ер нь энэ бидний барьж байгаа гол бодлого бол энэ шинэчлэлийг амжилттай явуулах гол үндэс бол нэгдүгээр ил тод нээлттэй байдал, а хоёрдугаарт энийг хийж хэрэгжүүлэх гэж байгаа засгийн газрын гишүүд, одоо яамдууд, агентлагууд бүгдээрээ нэг ойлголттой болох явдал юм байна. Тийм учраас бид нар ийм зохицуулгын ажлыг бол байнга хийж байгаа юмаа гэдгийг та бүхэнд хэлье. За, энэ өнгөрсөн 7 хоногийн хувьд бол бид нар хөдөлмөр эрхлэлтийн асуудал дээр нэлээд онцгой анхаарал хандуулж байгаа. Бид нар хуучин болохоор иргэдийг ажилтай болгох гэдэг нэг ерөнхий юм ярьдаг байсан бол энэ жилээс бид нар ингээд 40-ээс дээш насны хүмүүст зориулсан тусад нь хөтөлбөр гаргаад, тусад нь мөнгө гаргаад тэр хүмүүсийг тусгайлан бас одоо уулздаг, ярьдаг, зуучилдаг, хийж байгаа эрхлэх гэж байгаа хөдөлмөрт нь бол дэмжлэг үзүүлдэг, хийж байгаа, бүтээж байгаа аж ахуйн чиглэлээр бүтээж байгаа тэр хийсэн бүтээсэн бүтээгдэхүүнд нь бол одоо дэмжлэг үзүүлдэг, борлуулахад нь. За, түрээс болоод өндөр түрээстэй газар жишээлэх юм бол түрээсийн төлбөрөөс нь бас хөнгөлөлт үзүүлнэ гэдэг юм. Маш олон аргаар ингээд 40-өөс дээш насны хүмүүсийг дэмжиж болох боломж байгаа юм байна. Энийг бид нар тусад нь хөтөлбөр болгоод гаргаж байгаа. За, 5 сарын 9 10-ны өдөр Улаанбаатар хотод залуу малчдын зөвлөгөө гэж бид нар хийх гэж байгаа. Одоо хөдөө орон нутагт тэр дотроо бүр суманд ингээ мал маллах гэж байгаа, мал аж ахуй эрхлэх гэж байгаа тэр залуучуудад тулгарч байгаа асуудал юу байна вэ? Засгийн газар тэн дээр нь бас ямар хуу байдлаар дэмжих юм бэ? Бид нарт бас дэмжлэгийн хөтөлбөр байгаа л даа. Тэгэхдээ тэрнийгээ тэр залуучуудыг цуглуулж аль нь зөв болж байна, бидний хийх гэж байгаас аль нь буруу байна, яаж засах уу гэдэг асуудлаар бол хийх юм. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан хөтөлбөр. За, одоо малчин ахмад оюутан залуучуудад зориулсан хөтөлбөр. Оюутан залуучуудад зориулсан хөтөлбөрийг та бүхэн мэдж байгаа. Юу гэхээр энэ жил өнгөрсөн жил 1500 гаруй оюутнууд зуны ажилд хамрагдсан. Энэ жил бол бидний 10,000 гаруй оюутныг хамруулахаар бэлтгэл ажлыг хангаж байгаа. Дээр нь бид нар оюутан хүн болоо сурахынхаа хажуугаар бас ажил хийгээ гээд ингээд оюутны цагийн ажлын тухай асуудлыг бол гаргаж тавиад одоо энэ чуулган эхлэхээр хуулинд нь өөрчлөлт оруулна. За, ингээд оюутныг цагаар авч ажиллуулснаар нэгдүгээрт оюутнууд бол цагийн ажил хийх эрх боломжтой болно. Тэгээд хэд гурван төгрөг сургуулийнхаа төлбөрт одоо нэмэрлэнэ. Хажуугаар нь оюутныг авч ажиллуулах сонирхлыг бас одоо аж ахуйн эрхлэгчдэд төрүүлэх ийм маягийн хуулийн төсөл бол явж байгаа юмаа. Тэгэхээр энэ 3 сар гарч байгаа учраас бидний хөдөлмөр эрхлэлтийн асуудалд онцгой анхаарал хандуулж байна гэдгээ та бүхэнд хэлэх гэж байгаа. Одоо 4 сарын 4-ний өдөр бол энэ талбай дээр манай хөдөлмөрийн яамныхан бол том арга хэмжээ зохион байгуулна. Тэр нь болохоор энэ мэргэжилтэн ажилчин бэлтгэх чиглэлээр одоо 3500 4000 орчим хүн суралцж байгаа. Тэгээ тэр хүмүүсийн төлөөлөгчид энэ талбай дээр бол томоохон арга хэмжээ зохион байгуулна. Яагаад гэхээр саяны эхэлсэн сургалт бол бараг үндсэндээ дуусч байгаа юм. Танхимын сургалт нь дуусч байгаа. А дараагаар нь бид нар бас манай хөдөлмөрийн яам юу энэ хавар одоо зүг хүмүүсийг ажил хөдөлмөртэй болгох чиглэлд юу хийж байгаа гэхээр мэргэжлийн ур чадварын тэр нөгөө үзүүлэх тоглолтыг бас хийж харуулах гэж байгаа. Ноднин жил их сайн юм хийсэн. Бид нар одоо манай нийгмийн нэг хүмүүсийн сэтгэл зүйд өөрчлөлт гаргах шаардлагатай байна л да. Яагаад ийм хийгээд байгаа вэ гэхээр заавал дээд сургууль төгсөж тэгээд нэг диплом авчиж амьдардаг. Тэр амьдрал бол одоо хойно үлдсэн юм аа. Одоо бол зах зээлийн нийгэмд хэн юу хийж чадж гэнэ үү? Юуг хамгийн сайн хийж чадж гэнэ үү? Яаж одоо олон хүмүүс дунд өөрийнхөө сайн хийдэг юмаар өрсөлдөж чадж гэнэ үү? Тэрнээр амьдардаг цаг гэдэг л үзүүлэх гэнэ. Тийм учраас бас энэ мэргэжлийн ур чадварын энэ асуудлаар бол талбай дээр бас тэр арга хэмжээгээ зохион байгуулнаа. Тэгэхээр манай ажилгүй гэж байгаа иргэд бол ажил хийх түмэн боломж байна шүү. Та нарт нас бие одоо бүх одоо мэргэжил боловсрол бүх юм чинь таарсан ийм хөтөлбөрүүдийг засгийн газар одоо хэрэгжүүлж байна. Тэрнийхээ эхнийхийг өчигдөр ингээд 40-ээс дээш насныханд зориулаад хийгээд эхэлчлээ гэдгийг хэлэх гэсэн юм аа. За, хөдөө орон нутагт бол хөдөө орон нутагт орон сууц, тэр дотор мянган айлын орон сууц барих асуудлаар бид нар нэлээд судалгаа явууллаа. Тэгэхээр эхний ээлжинд 6 аймагт бол мянган айлын орон сууцыг эхлүүлье гэж бид нар ярьлаа. А бусад аймагуудад бол судалгаанаас юу гэж гарч ийн вэ гэхээр тэр аймгийн төвийн оршин суугчдын байр авъя гэсэн хүсэл эрэлт, а нөгөө талд нь тэнд нь компаниудын барьж байгаа байшин хоёр зарим газар бол бараг тэнцээд байна. Ойролцоо байна гэсэн үг. Тэгэхээр нэмж заавал тэр орон сууцны байшин барих үгүй юу гэдгийг бол бусад аймагуд дээр бид нар дахиж ярина. Өчигдөр энийг бид нар цахим хурал дээрээ бол аймагуудад хэлсэн байгаа. Хэмжээ шийдэж чадсан бол аймгийн төв дээр бол эхлүүлж байгаа юм бол бүх аймгийн төв дээр бол бүх яг одоо үлдсэн 9 аймаг гээд 9 аймгийн төв дээр дулааны станцыг нь барих ажлыг бол бид нар засаг дээр шийдсэн. Тэгэхээр энэ 9 аймаг дээр дулааны станц болно. Энэ жил хэрвээ эхлээд за зарим жилийн дотор дуусна, зарим жил дамнах байх. Дараа жилийн өдий гэхэд бол бүх аймагуд бол дулааныхаа станцыг бол аймаг дээрээ барьчихсан. Энэ бол чухал орон сууцчуулахад бол маш чухал асуудал юм байнамаа. За, дээр нь оношилгооны төв 11 аймагт орох ёстой, нэг 4 5 аймгийн оношилгооны төвийн асуудал бол удаж байгаа, жаахан саатаж байгаа. Засвараа хийх гээд за тэрнийг ойрын хугацаанд шийдчихнэ, ингээ болчихноо. Тэгээ бид нар 3 сард бол энэ 11 аймгийнхаа оношилгооны төвүүдийг ашиглалтанд оруулна. За, битүү захыг та бүхэн ойлгосон, хоёр аймаг нь бол орчихсон, нэг аймаг нь бол дутуу байгаа. За, энэ ирэх 7 хоногийн нэг дэх өдөр Удвал сайд эрүүл мэндийн салбарт өнгөрсөн жил ямар бүтээн байгуулалтууд хийгдсэн, а энэ жил одоо юу хийхээр төлөвлөж байгаа юм бэ гэдэг энэ асуудлаараа нэг дэх өдрийн 12 цагаас болдог бүтээн байгуулалтын цагаар ярилцлага хийнэ. За, анхаарал тавьсанд баярлалаа. За, над дээр нэрс нь алга. Ер нь бол дархан байгаа, орхон байгаа. За, Ховд аймаг байгаа, Увс аймаг байгаа. Тэгээ дээр нь хоёр аймаг байгаа. Урьдчилсан байдлаар гарсан. А бусд нь бол урьдчилсан судалгаагаар бол дахин судалгаа хийх шаардлагатай, эрэлт нийлүүлэлт. Одоо өөрөөр хэлбэл баригдсан байшин аль зэрэг борлож байгаа тэр аймагт одоо борлоогүй үлдсэн байшин байна уу? Бүх судалгаа хийж байгаа. 30% төлөөд авах иргэдийн тоо хэд байна? Тэр судалгаанаас бол эхний ээлжинд энэ хаварсах юм байхгүй д одоо 4 сард бол энэ 6 аймгийн бол эхэлье гэж. Төв аймаг байгаа нэг нь. За, нэг аймгийн би санахгүй. Нийт 6 аймгийн шийдсэн. Би одоо тэр үгдийг хэлж чадахгүй л дээ. Тэгэхээр ингээ энэ ирэх 7 хоногийн нэг дэх өдөр Удвал сайд бүтээн байгуулалтын цагаар ороод тэрний дараачийн 7 хоногийн нэг дэх өдрийн бүтээн байгуулалтын цаг Бат-Үүл даргаыг авчир. Тэгээ Бат-Үүл дарга бүтээн байгуулалтын цагаар ер нь нийслэл дээр нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлт юу болж байна, хичнээн юм юу хийх гэж байна. За, мэдээж Бат-Үүл даргаас гадна эдийн засгийн яамны шугамар хийгдэх гэж байгаа нөгөө гудамж төсөл маань нэмж хичнээн юм болох юм, хурдны зам маань яах юм гээд нийслэлтэй холбоотой асуудлуудыг Мөнхтөө дарга тэрний дараачийн 7 хоногийн нэг дэх өдөр яриулч ер нь үзүүлж харуулад яриг. Гадаад үйл хэл онлайнаар бүртгийгээд ингэхээр за тэрүүгээр бас бүртгүүлж чадах хүн хичнээн байх юм билээ. Нэг, хоёрдугаар тэр нь бас одоо гэр хороололд байгаа иргэний хувьд бас төвөг чирэгдэл учруулж магадгүй. Тэгэхээр нэгэнт засгийн газраас хийчихсэн одоо бол нэлээд сайн хөгжсөн шүү дээ. ТҮЦ машиныг иргэд мэддэг болсон. Тэгэхээр ТҮЦ машинаараа бүртгэлийг хийчихье гэсэн ийм санааг л юуных нь тоо төрийн орон сууцны корпорацийн гаргасан. Дээр нь дахиад яаж яах вэ гэхээр яагаад ТҮЦ машинаар бүртгэж байгаа вэ гэхээр одоо ингээ баахан материал бүрдүүлнэ шүү дээ. Тэгэхээр тэр иргэн нөгөө хурууныхаа хээгээр ороод ингээ бүртгүүлчих юм бол тэр хүнээс хэрвээ материал чинь цахим хэлбэртэй байгаа бол тэр хүнээс тэр материалыг бүрдүүл гэж шаардахгүй юм. Шууд цахимаар нь татаад авчих гэж байгаа. А гэтэл тэр хүний үл хөдлөх хөрөнгө нь жишээлх юм бол Улаанбаатар хотод бол үл хөдлөх хөрөнгийн 25% нь цахимжаагүй байгаа. Тэгэхээр цахимжаагүй үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээтэй хүн бол жишээлх юм бол тэрнийгээ бол. Бодит аваараа өгөх ёстой. А бусад юмыг яагаад бусад юмыг нь бол иргэн төвөг чирэгдэл учруулахгүй тулд цахим байдалтай болцсон бүх юмыг цахимаар нь татаад авчихъя гэсэн. Иргэний бүртгэл цахим байна. Даатгал нь нийгмийн даатгал цахим байна. Одоо ер нь бид нар ноднин жилээс хойш ер нь нэлээд үзэлцээр байгаад одоо бол ер нь манай иргэний нэг мэдээллүүд овоо ер нь татъя бол татчихаж болох болцсон. Арай эцэслэгдээгүй. Одоо нэг 14 хоногийн дараа бид нар ер нь нэг тухайн иргэнтэй холбоотой бүх мэдээллийг заавал тэр иргэнийг чи тэр цаас эндээс гэхгүйгээр хурууныхаа гэгээг ороод очих юм бол тэр хүний материалуудыг нь хаа ч байсан хэн ч гэсэн татаад авах юм боломжтой болгож байгаа. Нэг одоо нэг 14 20 хоногийн дараа бид нар бол эцэслэнэ. Эцэлснийх нь дараа бас магадгүй би нэг удаа манай хэвлэлийнхэнтэй уулзаж яг юу хийгдчихэд байгаа, ямар дэвшил гарчхаад байгаа гэдгийг харуулах хэрэгтэй юм шиг. Хөдөөний иргэд хөдөөдөө байр авах боломжийг хангахын тулд аймгууд дээр нь орон сууцны хангамжийг нэмэгдүүлэх бодлого явуулж байгаа. Ер нь ч бид нар цаашдаа аймгууд дээр орон сууцнд ороход 8% биш, магадгүй 7%-ийн зээлэнд хамрагдах боломжийг бид судалж байгаа. Одоо бид нар ингэ шүүмжлээд байгаа шүү дээ. Одоо ингэ Буянт тухайд нэг ганц байр барьчхаад аймгийн төвд байж байгаа хүмүүст өгчих юм бол одоо яах юм? Тэгэхээр энэ бол үндсээрээ буруу бодлого учраас Улаанбаатар хотод байгаа иргэдийн хамаарагдана. Аймгийн төвд байгаа иргэд цаашаа яах юм гэхээр бид нар бол нэг сарын дотор энэ асуудлыг шийдэж чадна гэж бодож байна. Аймгийн төв дээр байгаа юм уу, суманд байгаа иргэд тэндээ орон сууц авах юм бол 7% ч юм уу. Бид нар хичнээн хэмжээний мөнгө цаасны зөрүү гарахыг бол судалж байгаа. Энэ бол бас бодитой хөшүүрэг болно гэж. Улаанбаатар хотод 8% хүүтэй зээл авсан дурвал аймгийнхаа төв дээр 7% хүүтэй зээл ч юм уу авчвал дээр юм уу. Ийм хөшүүргээр хийнэ. Хойшлоод байгаа шалтгаан тэр саяных л да эхний 7 хоногт нэг 3 сарын 3-наас шууд авчихъя гэсэн онлайн хэлбэрээр авна гээд явж байна лээ. Тэгээд сүүлдээ ярьсаар онлайн хэлбэр гэдэг чинь ингээд иргэн төвөг чирэгдэл учруулах юм байна. Тэгэхээр ТҮЦ машин болгоод нэг 7 хоног алдсан. Тэрнээс хойш хугацаа алдахгүй л дээ. Хүндэн усны асуудлыг би мэдэхгүй л дээ. Тэгэхээр нөгөө нийслэл ингээд ярих хэрэгтэй. Хэдэн хэдэн удаа хаанаас байдгийг би бол сайн мэдэхгүй юм байна. А Шатахуун дээр бол нэг жилийн хугацаанд их том дэвшил гарсан. Тэр нь нэг крантнаас хамаардаг байдлыг бол багасгасан. Одоо таны хэлж байгаа шиг 5 6 кранттай болсон. А тэгтэл тайвшрах цаг бас болоогүй. дээр нь энэ бол цэвэр бид нар бүгдээрэнгээ гаднаас авдаг учраас дэлхийн зах зээлийн үнийн хэлбэлзлээс их хамааралтай л байгаа. 6 крант чинь зургуулаас дэлхийн зах зээлийн үнээс хамаардаг крантууд байгаа. Тийм учраас бид нар бол их мундаг болчлоо гэж хэлэхгүй байгаа. Тэгэхдээ дэвшил бол гарч байгаа. Шүлхий энэ шүлхий бол энэ жил гарч байгаа юм биш шүү дээ. Би одоо өмнөх засаг дээр харж байсан их олон удаа л ийм болдгийг. Бид нар шийдэж чадахгүй л яваад байдаг асуудал мөн л дээ. Манай засгийн газар дээр ч шинэчилж энийг шийдэж чадахгүй байна. Яагаад гэхээр энэ салбарынхаа өөрснөө энээс өөр арга алга гэдгийг. А өөр хүмүүс болохоор уг нь өөр аргууд байдаг юм аа л гэдэг. Шийдэж чадаагүй. Тийм учраас хөдөө аж ахуйн яам Баттулга сайдад бид нар бас өнгөрсөн засгийн газрын хурал дээр үүрэг өгсөн байгаа. За яг энэ одоогийн шүлхийтэй бол ингээд тэмцээд наан цаана гэ вакцин вакцин шинэ бага юм яриад өнгөр. Ер нь цаашид шүлхийм өвчинтэй яаж тэмцэх юм бэ гэдэг дээр бодлогоо гаргаад өөрчилж шинэчлээд олон нийтэд танилцуулъя гэсэн. Тэгэхээр тэр бол тусгайлан гарна гэсэн үг. Одоо яагаад болохгүй би жишээ хэлье л дээ. Нэгдүгээрт малаа шүлхийний вакцинд хамруулаагүй хүний үхэр шүлхийм өвчнөр өвчлөхөд улс тэрнийг одоо юу гэдгийг одоогийн байгаа хуулиараа бол ариутгал, за өчнөө хүний зардал, тэгээ дээр нь нөгөөдөхий чинь алж устгасны дараа үнийх нь үн гин тийм ээ үнийх нь 90%-ийг улсаас төлнө гэдэг ерөөсөө өнөөдрийн тогтолцоо бол буруу байна гэдэг дээр бид нар санал нэг байна. Тэгэхээр нь тэгээ тогтолцоо чинь буруу байгаа юм бол наадахыг өөрчилсөн юм оруулж ирээ гэж хөдөөж байгаа юм. Тэр вакцин тэр нөхөн олгуур молгуур бүгд хөдөө аж ахуйн яам оруулж ирэх асуудал. А онцгойгийнх нь шүлхийм үед юу хийх ёстой гэхээр хөл хөдөлгөөнийг хорих, хумих, халдвар гүйтгэлийн асуудал дээр нь анхаарал тавих ийм юм л хийх. Хоёр өөр ажил юм шүү дээ. Тийм учраас бид нар энэ дээр энэ удаа за нэг удаа юм шүлхий гарлаа гэдээ өнгөрөхгүй дараачийн удаа би та нарт яг манай яамных нь энэ чиглэлээр гарсан өөрчилсөн бодлогыг нь бол танилцуулнаа. Ер нь хариуцлага тал талдаа хүлээхгүй бол бүх юм одоо улсын нуруун дээр ирээл дээр үед хэдэн жил өмнө нэг шүлхий гарахад 20 хэдэн мянган мал устгах байсан байхгүй. Тэгэхэд нэг 10 гаруй, 10 арай хүрэхгүй тэрбум төгрөг гарч ирсэн. Одоо сая бол нэг 3000 гаруй мал устгаж байгаа. Тэгээд давхар зардал нь бараг 10 тэрбум төгрөг хүрч штэ. Тийм учраас энийг бид нар ярихгүй бол болохгүй байна гэж. Тэгээд засгийн газар дээр бол үүрэг өгчихсөн байгаа. Хүнсний ногоон дээр бол би их одоо харамсалтай зүйл хийгдлээ гэж бодож байгаа. Шинэчлэлийн засгийн газар ингээд аль болохоор өөрсдийнхөө юмыг дотооддоо хий, бие биенээ дэмжий, нэг нэгнийхээ юмыг авъя хэрэглэе гэсэн чинь бараг бидний идж байгаа бүх юм хортой гэдэг ийм мэдэгдэл хийсэн. Энэ бол би их алдаатай зүйл болсон гэж зүгээр бодсон. Тэгэхдээ Алтанхуягийн бодох нэг хэрэг, мэргэжлийн байгууллагуудыг нь шалгаад үнэн ярьсан юм, худлаа ярьсан юм гэсэн өчигдөр тэд нар бол худлаа ярьсан гэсэн. Монгол улсад хэрэглэгдэж байгаа бүх ногоог хэн шинэчилчихсэн юм? Тэгэхээр энэ бол маш их алдаатай зүйл боллоо. Алдаатай юм уу? Энэ одоо тийм бас бодлоготой юм уу бас? Энийг шалгах нь зүйтэй. Ер нь монголчуудыг ингэж үймүүлж бас хэрэггүй. Арай хийж нэг дотоодынхоо төмс маань гайгүй боллоо. Лууван юм маань гайгүй боллоо гэд идчих гэсэн чинь наач хортой гэв. Та нар сурагчийн дүрэм тувцыг харж байгаа. Бид нартай бүтэн жил хэрэлдэж байгаа шүү дээ. Яагаад тэгж байгаа вэ гэхээр чанаргүй байна, тэгээд байна, үнэтэй байна. Тэрний цаана юу байдаг юм? Мөнгө л байдаг байхгүй юу? 30 40 тэрбум төгрөгөөр гадаадаас очиж худалдаж авчирч шахааны бизнес хийх нь хамаагүй хялбар байсныг энэ засгийн газрын нэг янзын юмнууд дотоодод үйлдвэрлэн ч гэнэ янз бүрийн юм яриад бид нарт бол төвөгтэй л дээ, маш их төвөгтэй хэл ам дундуур явна. Тэгтэл нэг хэдэн оюутны үйлдвэр ажил хийгээсэй билээ, хэдэн эмэгтэйчүүд маань бас юм хийгээсэй билээ, хүүхдүүд маань бас чанартай боломжийн хувцас өмсчихээсэй билээ. Энэ нэг жил бас шууд гөлгөр явчихдаг чинь биш, нэг жил ингэсэн. Яг энэтэй адилхан юм руу орох гэж байна гэж би хэлж байна. Тийм учраас мэргэжлийн байгууллагад хэлээд үнэн бол үнэн, худлаа бол худлааг нь хэлсэн өчигдөр худлаа гэдэг юм бол. Ер нь ч та нар бодол Монголын бүх төмсийг бүх лууван шинэчилсэн амьтан ер нь хаана байх вэ? Тийм учраас иймэрхүү байдлаар монголчуудын дотоодынхоо үйлдвэрлэлд дотоодынхоо юм нэг нэгнийхээ хийж байгаа юмд үл итгэх хандлага гаргана гэдэг бол ноцтой хэрэг гэж үзэж байгаа. Энийг бас цааш нь нягталж шалгах нь зөв. За тэр 888-ыг би мэдэхгүй маа. 1153 ирсэн. 51. Тэгээ бодвол нөгөө импорт экспорт хоёр хамрахгүй байгааг нь хасчихаар цаана тийм тоо үлдсэн болов. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт энэ урантай холбоотой хоёр өгүүлбэр байгаа. Их хурлаар батлуулсан. Нэг нь бол цөмийн хувь хаягдлыг Монгол улсын нутгийн дэвсгэрт бушлахгүй, тийм юм байхгүй. Хоёр дахь нь болохоор ураныг шар нунтаг хүртэл нь ашиглана гэсэн. За өнөөдөр Монгол улсад уран олборлох эрхтэй ашиглалтын лиценз. Лиценз бол хоёр янз байдаг. Нэг нь хайгуулын, нэг нь ашиглалтын. Хайгуулын лиценз авсан компаниуд байгаа бол байгаа. Ашиглалтын лиценз авсан компани өнөөдөр байхгүй. Ер нь тэгэхдээ дээр үед бол Дорнодын нөгөө Мардаа ураныг бол ашиглаж ирсэн шүү дээ. Тэгээ ашиглалтын лиценз авсан компани бол байхгүй. Тэгээ дахиад би хэлье. Дахиад энэ чинь яг түрүүчийн дотоодын хүнсний нөгөө юу бол хортой дотоодын формын хувцас чанаргүй гэдэгтэй адилхан юм явж байгаа юм. Ганц ч компанид ашиглалтын лиценз өгөөгүй байхад өнөөдөр ураны талаар бараг монгол хүн бүхэн одоо энэ уран гэж ямар аймшигтай юм болдог тухай суртал нэвтрүүлгэнд автлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бас л зохион байгуулалтаа хийж байгаа ажил. Би бол хариуцлагатайгаар хэлэхэд өнөөдөр ураныг албан ёсоор ашиглалтын лиценз аваад олборлож байгаа компаниг ширхэг ч Монголд бол байхгүй. Хамгийн их төгссөн компани бол 2 3 компани бий. Жишээлэх юм бол Аравиа компани тэр Дорнодын уран урд нь ашиглаж ирсэн юм чинь. Одоо ашиглая гэвэл энэ хоёр ойрхон байгаа. Гэхдээ энэ ашиглалтын лиценз бол олгогдоогүй байна. Яагаад олгогдоогүй байгаа гэхээр нэгдүгээрт энэ дээр монголчууд ойлголцолтой болох хэрэгтэй. Одоо сая жишээлэх юм бол 400 500 сая төгрөгөөр нэгдүгээр эмнэлэг дээр бид нар юу оруулж байгаа байхгүй? Хавдрыг эрт оношилдог цөмийн технологийг ашигласан тийм багаж тоног төхөөрөмж суурилуулж байгаа. Дэлхийн нийт чинь бол цөмийн технологийг ашигладаг. Ямар хэмжээнд ашиглавал хоргүй боломжтой. А ямар хэмжээнд ашиглавал хортой гэдэг дээр л асуудал байдаг болохоос биш. Та нар дээр үеийн нэг эм уугаад үзэл дээ. Одоо хүн алаа хийчих байх та. Битгий туршиж үзээрэй. Нэг эмийг тав давхарлаад уу ерөнхийдөө л дуусна. Тэр чинь ямар дозоор ямар юмыг хэрэглэх вэ гэдгээс л болдог юм л да. Тэгэхээр энэ дээр бол манай нийгэмд нэгдсэн ойлголт бий болоод болоогүй байгаа учраас бид нар өнөөдөр ураны олборлох лицензийг бол олгоогүй байгаа л гэдгийг та нар ойлгож байна. Тэгэхээр энийг тойроод нэг хэрэгтэй хэрэггүй баахан худлууны яриа явуулдаг. Би эл дээр та нартай уулзахдаа бас нэг ярьсан шүү дээ. Ер нь энэ нэг ийм гүтгэлгийн шинжтэй цуурхал тарааж байгааг бас нэг бас улс байна нэг мэддэг болох хэрэгтэй байна. Бид нар энэ чиглэлээр бас ажиллаж байгаа. Солонгосыгаа биш Дорнод хэл. Дорнод аймгийн нэг хэсгийг аваачаад Солонгос руу зарчихлаа гэж. Тийм юм хийдэг хүн ер нь байх. Одоо Монголд тийм юм хийх боломжтой юу? Тэгэхээр яг нэг иргэдэд очиод хэлэхээр нэрээ цаад хит чинь аягүй бол хуучин бол нэг тийм юу байсан шүү дээ. Ирнийн төр засагт гарсан хүмүүсүүд идэж уудгийн дунд тусалсан авилгачин хэл ахуулчин байсан гэдэг тэр сэтгэл зүй арилаагүй учраас нээрээ ч бас идээд ууж мэдэх нөхдөж шүү гэсэн. Ийм л юмн дээр тоглолт яваад байна. Тийм юм бол байхгүй. Манай Монгол улсад тийм боломж байхгүй. Өнөөдөр хэн тухайн ч ерөнхий сайд бай, их хурлын гишүүн хэн ч бай, ерөнхийлөгч хэн ч бай, Монголынхаа нэг газар нутгийг нэг хэдэн нөхөд зардаг тийм ойлголт. Монголд бол өнөөдөр боломжгүй. Уран ч гэсэн адилхан хэлж байна. Нээлттэй л байгаа шүү дээ, би хэлж байна. Ашиглалтын лиценз өгөөгүй байгаа. А энэ дээр ойлголцол бий болох юм бол тэр нөгөө технологийн нөхцөлийг хангаад ашиглах тэр өдөр бас байж магадгүй л. Гэхдээ бид нар ингээд ойлголцолтой л явуул да. Түүнээс биш дээр үеийн шиг хүчиндээд хийчдэг. Аа тэгээд захиргаадад хийчдэг тийм байхгүй. Тэр тусмаа шинэчлэлийн засгийн газар ийм ил тод нээлттэй ажиллаж байхад тийм юм огт байхгүй гэдгийг л би дахин хэлье. Одоо дахиад намайг хэрэгт оруулах юм даа. Би ер нь та нартай уулзахдаа нэг ярьсан шүү дээ. <laughs> Та нартай уулзахдаа би нэг ярьсан шүү дээ. Би бол өндөг бол тансаг гэж огт хэлээгүй. Өндөг нүүн өсчлээгүй. Тэгвэл өөр юм иччихэл гэсэн шүү дээ. Ер нь бол зах зээл чинь сонголтын л ертөнц шүү дээ. Та нар шиг залуу хүмүүсийн хувьд бол амьдрал чинь тэр чигээрээ сонголтын л ертөнц шүү дээ. Энэ хувцас өмсөн болохгүй тэр нэг өмсөн, тэр нь болохгүй тэр нэг өмсөн шүү дээ. Ийм сонголтын ертөнцөд ирчээд яхаараа нэг юмтай ноцолдоод идэг. Хэрэггүй л байхгүй юу? Яхаараа заавал рафели чихэр иднэ гэдгийг өөр чихрээ солиод идчихэн шүү дээ. Гэхдээ ийм юм ярихаар ингээ гуйлаад наад Алтанхуяг чинь өндгийг бол тансаг гэж хэлсэн шүү. Цагаан будаа асуусан та нар. Би цагаан будаан дээр цагаан будаа хүнтэй байвал нэг удаа гурилал идчихэн шүү дээ. Үгүй яагаад вирус ойлгохгүй юм? Үгүй тэгэл үсттэй. Тэр байтугай би хэлсэн шүү дээ. Явж явж хараа дэлхийн ертөнц бол Монголын загвар руу явж байгаа шүү. Манайх шиг натурал сайхан махтай. Одоо гайгүй бордоо бахтай хөрсөнд ургуулсан ногоотой. Бүх юм натурал шүү дээ. Энэ дэлхийн ертөнцийнхний шүлсээ гоожуулаад байхгүй юм нь Монголд байгаа байхгүй. Тийм учраас би бол амьдралаас л ярьсан. Цагаан будаа идэхгүй бол гурил идчих. Гурил байхгүй бол 10 гурил идчих гэсэн. Одоо тэгсэн намайг юу гэж бичих болд. Өглөө 10 гурил та нар энэ Увс энэ Говь-Алтай аймаг, Завхан аймаг энэ тэр маш сайн 10 гурил байгаа юм. Булган дууш тарьдаг байхгүй. Энэ нь шүү дээ. Та нар энийг гэдэг энэ чинь дэлхийд байдаггүй натурал юм би ярьж байна. Бүгдээрээ л нэг тийм их химийн баахан юм хийцэн юмны хойноос хөөцөлдөөд илүү доллар төлдгөө боль гэж хэлсэн. Тэгж л ойлгоцгоорой. Энэ авиараа ичиж болж байгаа. Тэр нь Монголд идсэн юмнаас тэр витамин дутагдаад өвчиж гэж би сонсоогүй. Тийм учраас хэвийн шүү. Хамаг юм бол энд байгаа. Өөрийнхөө юмыг өөрснөө л хэдүүлээ нэг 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 чанартай юм хийж нэг нэгнийхээ юмыг л авч дэмжье. Манай засгийн бодлого ингэж л яваа шүү. За нэгдүгээрт өчигдөр ч би бас хэлсэн. Ер нь юм байлээ. 40 наснаас дээшээ эргэсэн тэтгэврийн нас яг тэтгэвэр авч авахгүй байгаа 12 мянган иргэн улсын хэмжээнд байгаа. Улаанбаатар хотод 3500 байгаа. Энэ хүмүүсийг бид нар бүгдийг ажилтай болгоно гэж хэлээгүй. Хэн ажил хий, хэн гэрээрээ юм хий, хэн аж ахуй эрхлэе гэж байна, тэр хүмүүсийг дэмжинэ л гэсэн. За засгийн газрын ажлыг би дүгнээд яах вэ? Тэгээд одоо олон нийт хэлнэ дээ. Энэ 7% хүүтэй зээлийг ямар эх үүсвэрээс санхүүжүүлэх юм энэ орон сууцны орон нутгийнхны? Одоо булаас 8% хүүтэй зээл өгж байгаа шүү дээ. Тэр маань л одоо бас л бидний л бодлого л да. Яавал хөдөө бас боломжийн хүмүүс амьдардаг нөхцөл бүрдүүлэх үү гэдэг дээр л толгойгоо гашилгаж байгаа юм. Тийм учраас 7 болгочих боломжийг бид нар судалж байна. За баярлалаа сэтгүүлчид 30 минут дууслаа.